Англиар бол Golden Triangle гэдэг нэршилтэй юм байлаа. Алтан гурвалжингийн бүс нутагт байдаг Лаос, Бирм, Таиланд улсын хил дээр байж байдаг одоо онцгой бүс байгаа хилийн. Компьютерийн ажлын найч гэдэг юм уу, ажлын санал болгосон байдаг. За, заримд нь бол одоо шөнийн зэнгээний баагч гэдэг юм уу, ажилладаг үйлчлэгч гэдэг юм уу, зөөгч гэдэг юм уу, иймэрхүү ажил хийнэ гэсэн юмнууд бол ярьж ингэж юу байсан байгаа. За, гэвч бол нөхцөл байдал бол шал өөрөөр эргэжсэн. Тэр хэрэгтэй бид хоёрт хэлэхдээ гадаад паспортоо өг, заавал ингэж шалгах ёстой байдгийн гэж хэлээд бид хоёрын гадаад паспортыг авсны дараа тэр далайн эргийн цаана танай Заяа найз чинь байгаа гэж хэлсэн. Тэгээд бид гурав завинд суугаад дөрвүүлээ цааш хөдөлсөн. За, надад туслаарай. Би Лаос улсад байна. Надад яаралтай туслаарай гэж бичиж дамжиж байсан.